гэдэг давхар дийлтэй сайд ажил хийж байна. Тэгэхээр хажуугаар нь гэр бүлдээ хэр зэрэг цаг зарцуулж чадчихэв. Би бол гэр бүлтэй айлхал цаг зарцуулдаг. Ер нь болж л өгвөл гэр бүлтэйгэл байхыг боддог. Тэгэл орой бас тэр болго эрт тариад чадахгүй. Тэгэл хамгийн эрт тарилаа гэхэл 10-11 гэл харьж байгаа. Өглөө тэгэл 6-7 гэл босол гарна. Тий. Тэгээд яг үнэндээ бол гэр бүл гэдэг бол хүний амьдралын анхдагч орчин шүү дээ. Тий. Тэгээд гэр бүлдээ цаг гаргахгүй байх эрх над байхгүй. Тий. Тэгэхээр ядаж 7 хоногт нэг өдөр ч үт юм уу. Бүр байк нь хагас өдөр ч үт юм гэр бүлдээ зарцуулж тэд нартайгаа цуг байж бас цуг хоол цуг одоо тийм ээ. Нар сэлхэнд гардаг ч юм уу ингээд байхгүй бол энэ чинь амьдралаар утгаалтай шүү дээ. Тий. Тэгэхээр том хүүхдүүд тань тусдаа гараад зарим нь ч одоо өөр хүүхдүүдтэй болсон байх. Тэгэхээр та ер нь зүгээр хүүхдүүдийнхээ боловсролд хэр зэрэг анхаарсан бэ? Одоо бага хүүхдүүдээс чинь бас сургуульд явдаг хүүхдүүд байгаа л баг. Тэгэхээр ямар сургуульд явдаг вэ? Яг хүүхдүүд маань бүгдээрээ л Монголд сургуульд төгссөн. Тэгээд яг хоо нэг охин маань одоо хамгийн багын дээдх охин маань одоо Туркид энэ жил анагаах их сургуульд төгсөж байна. Хүүхдийн эмч мэргэжлээ төгсөж байгаа. Бас нэг охин маань зөвхөн магистрт Америкт сурч байгаа. Энд Мосийн одоо компьютерийн инженеринг төгссөн. За том охин маань багшийн их сургууль төгссөн. Том хүү маань Мосийн гадаад харилцаа төгссөн. Дунд хүү маань одоо Монголд тус виндоврын дээр сургууль төгссөн. Ингээд дандаа л дотоодод сургууль төгссөн хүүхдүүд. Дунд сургуульд сурдаг хүүхд байгаа юу? Дунд сургууль сурдаг хүүхд байхгүй. Хамгийн бага маань одоо Мосийн хууль зүйн сургууль энэ жил төгсөх курс гэдэг явж байна. Би яагаад ингэж асуугаад байна гэхээр таныг нөгөө одоо 3 тамир гээд бас хувийн дунд сургуультай учраас тэр сургуультай нь явдаг юм болов уу гэж асууж байгаа юм бол. За ер нь бол бага хэд бүгд л тэр 3 тамираа төгссөн дөө. 3 тамирч одоо байгууллагад 18 жил болчихлоо шүү дээ. Тэгэхээр энэ хувийн сургуультай нь ер нь хэр зэрэг сургалтын чанараар ер нь бусдаас харьцуулахад ямар тэрийг би үнэлэхгүй шүү дээ. Тэгээд тэрийг одоо тэр солилцож байгаа хүүхдүүд, тэдний эцэгчүүд тэдрэлд үгнэх байхаа. Ер нь зүгээр ингээд одоо ингээд нийлсэлт мэсэлд болоод эхлэхээр одоо танаа сургуульд хүүхдээ оруулах гэсэн хэлээд өгөөч, яриад өгөөч гэсэн хүмүүс их олон болцсон байна лээ. Тэгээ бодвол одоо гайгүй байгаа болоод гэж хүмүүс ярьдаг байлгүй. Нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл нийслэлийн дүүргийн тэргүүний сургуулиар удаа дараа шалгарлаа тий. Тэгээд төгссөн хүүхдүүд маань ингээд харж яхад дандаа сайхан явж байгаа гэдэг. Тэгэл зүгээр үүсгэн байгуулагчийн хүүхдүүд явдаг гэхээр бас арай багш нар нь дүнгээ жишээлбэл муу тавьж чадахгүй ч юм уу иймэрхүү байдал бас үүсчихсэн. Би бол тэр сургуулийн үүсгэн байгуулагч биш л дээ. Үүсгэн байгуулагч нь манай ээж. Тэгтэл ер нь хамаатай л явж ш тун хойр. Гэхдээ яг хөө тэгэл хүүхд том охин маань 3-5 сургуулийн захирлаар ажилладаг. Тэгэл охин маань өөрөө тэр сургуулиа өөрөөр л аваад яв. Би нэг тэр болгох юмд оролцоод байдаг ч ба. Тий. Ямар сурдаг байсан бэ гэж асуугаад байна хүүхдүүдтэй. Ямар ч гэсэн муу авдаггүй л байсан баг. Өө яг хөө нэг гоцхоод юу гэдгийг тасраад одоо нэг мундаг сураад ч юм уу сүүл бүр одоо хоцроод чихалаад суулаач гэх юм уу. Аль нэг нь болдгоо тэл ердийл хүүхдүүдээ адил сурч байгаа л төгсдөг. Зарим нэг ганц нэг банд маань бас чихалаад суулж байгаа үед гарч л идэг гэсэн. Тэгэл хүүхдэл юм чинь тий. Тэгэхээр та чөлөө цагаа ер нь одоо яаж өнгөрөх дуртай вэ? За би ч одоо хуучин бол бас анд их явдаг байлаа, загсанд их явдаг байлаа. За тэгээд биеийн тамир одоо спортоос ойр зур хичээлдэг байлаа. Одоо бол ер нь би жоохон тийм хөдөө аж ахуйн чиглэлийн одоо аж ахуй сонирхдаг тэр чиглэл рүү би жоохон юм сонирхож үзэж харж тэр чиглэлийн юм жоох хийх гэж бас оролддог. Тэр хоббитэй болчиход байгаа юм да сүүлийн үед. Одоо жишээ нь одоо юу гэдгийг өхөр одоо малда одоо тэгээд нэг хүлэмжийн одоо тариалан тийм ээ. За одоо чацарган одоо өхрийн одоо нүд тарих тариалангийн жижиг хурхан талбайч гэдэг юм. Иймэрхүү юм сонирхол одоо тэр нь илүү надад их гоё амралт болдог тийм. Их хурлын гишүүдийн одоо хөрөнгө орлого хамгийн сүүлд одоо нийтлэгдсэн байсан. Тэндээс харахад хамгийн олон малтай, хамгийн их газартай гишүүд гэж нэр нь гараад байгаа шиг гэсэн. Та аль төвшөнд нь явна?
гээ би нэг дон тавьд нь л явах. Нэг одоо юу гэдэг нь одоо өчүүн чадаашаа үдийн нэг тасархаа одоо тэр том одоо хөрөнгө мөнгөтэй усуудтай бол яаж зэрэгцэх вэ? Тэгэл би түр хэлсэн шүү дээ. Ер нь бол одоо манай тэр гэр бүлийн одоо компани манай хүүхдүүд ээж маань одоо ингээд энэ 26 жилийн компанийг авч явж байна. Би өөрөө анх 90 оноос энэ компанийг үүсгэн байгуулаад 95 он хүртэл би өөрөө удирдах гэсэн. Тэгэл 95 онд улс төр ажил шилжээл энэ тэгэл одоо тэр цагаас хойш дүү маань авч явсан. Тэгэхээр та бизнесээ босгохын тулд бас гахаа зөөхөөс ахвал бүгдийг хийсэн. Юу үсийг хийх юм бэ? Би бол нэрээ одоо энэ ганцагчд яг юу хийж ирснийг бол би бол нэрээ өөрөө нөгөө биеэрээ яг дунд нь байсан болохоор аягүй сайн мэддэг байна. Анх одоо яаж 8 хийжсэн бэ? Ямар 8 бараа зөөлжсэн бэ? Гэхдээ хамгийн анх чадвал 90 лөө нэг эдэн цаст нөгөө өрхий хадгаламжийнхаа эдэн цасыг авч яваал тэгэл тэндээс нэг 10 ширхэг билүүдэд нэг өдөн хүртэг авцраад энд зараал чи 2 илүү 3 нугарчсан санагдаад байх юм. Тийм үү? Тэгээд би ч нөгөө багнууртай яж захта багнуураас нөгөө багнуурын орс дэлгүүрээс их 8 хийдэг гэсэн. Таач багнуурах л үү? Тэг үгүй би зөв багнуурт нэг жил амьдарсан тэнд ажилласан. Тэгээд орс нөгөө юм эрэгтэй хүний тийм юудэнтэй нэг гой хүүртгнүүд тэнд одоо 154-оор авдаг. Тэгээд энэ одоо хуучин Нарандол зах биш үү? Биш одоо нөгөө юуны Динжимэн. Тэр зах дээр чинь гаргаж ирэл тэнд чинь нөгөө доотл нэг 280 300 муруугаар зарчдаг. Нэг